За баярлалаа. За энэ их чухал хууль орж ирж байгаа маа. Тэг энэ хуулийг бол талтлаас нь нэлээд сайн хэлцэж байгаад ингээд батлахын зүйд үйтэй гэж. За өнөөдөр гэр бүл гэдэг бол энэ Монголын нийгмийн одоо хамгийн анхны шатны нэг шүү дээ. Их засаг хуулинд одоо тодорхой заасан. Хин гэрийнхээ аж байдлыг сайн зохион байгуулж чадна. Тэр харийн ардыг захирна. Түүнд арав зуутыг захируулж болно гэсэн одоо бидний Чингисийн их ярих дуртай шүү дээ. Их үзэн бог Чингис хааны одоо зэрлэг цаац их засаг хуулийн тодорхой заасан. Тэгэхээр өнөөдөр яригдчихж байгаа асуудлын одоо гол юм бол энэ гэр бүлийн одоо нэг баг энэ гэр бүлийн ачааг үүрч явах хөстө эр хүний тухай асуудал өнөөдөр яригдчихж байна шүү дээ. Ингээ монголчуудыг энэ хүчрхэг үндэснийг одоо дөрөйтуулах олон зууны одоо бодлого сайхан бодит биелэлээ олоод тэгээ бидний хүүхэд байх энэ хуучин тогтолцооны үед ч тийм л байсан. Өө энэ эрэгтэй юм яах вэ? Зайлвал энэ одоо тэгээ нэг гачхаар ачгчигээ ч гэсэн тэгээд амьдраад яв. Гэхдээ энэ маа охиныг л. Гэхдээ энийг л нэг боловсралтай. Энийг л нэг юм үзүүлэх юмсан дээр хот гэдэг газар л бараадуулах юмсан гэдэг ингэсээр байгаад тэгээ өнөөдрийн ийм нөхцөл байдал бий болсон. Тэгээ шинэ нийгмийн харил шилжсэн энэ 30 жилийн хугацаанд бол нөгөө монголчуудын уламжлалт эмэгтэй хүн ээжийг эмэгтэй хүнийг одоо өргөдөг ижил тэнцвэ хэмжээнд авч явдаг тэр үжил сэтгэлгээнээс шал өөр одоо эмэгтэй хүн байнгын одоо дорд дарангуйлд байдаг магадгүй тийм бус тулс орнуудын жишг маягаар ингээ гендерийн асуудал одоо ингээ яриад тэгээ улс төрийн эрх мэдлийн гендер эмэгтэйчүүдийн эрх мэдэл нэмэгдээд ирж болно л да. А гэтэл эрчүүдний иймэрхүү өнөөгийн төвшөнд байх юм бол энэ Монголын нийгэм үнэхээр улам л хүнд байдлаар угаал яваад байх ийм л нөхцөл байдалтай байгаа юм шүү дээ. Тэгээ энэ дээр одоо ямар бодлого барьж ийдэг юм бол энэ хүүхэд залуучууд гэр бүлийн асуудал хариуцсан одоо нэгэн ажил үдсэл болтой ийм нас тогтсон хүн байна. Одоо энэ дээр ямар дүгнэлт байдгийг та нарын судалгаа юм гаргасан юм байна уу? Явч энэ байдлаар цаашаа явах ер нь тийм боломж байхгүй л байна л да. Энэ чинь монголчууд хэлээд байгаа биш. Энэ олон улсын байгууллага, судалгааны байгууллага чинь ер нь доройтсон төдийгүй. Ер хүстэн доройтсон амьтны төрөл зүйл энэ орчлын ертөнцийн зүгээс чинь алга болчиход байна гэдэг ингээд судалгаа гаргаад байна. Гэтэл монгол ер хүн эрчүүд одоо ийм өнөөдрийг шиг эрүүл мэнд наслтынхын байдлыг нэр аваад үз. Өнөөдөр одоо энэ нийгэмд гүйцэтгэж байгаа үүрэг гэр бүлдээ гүйцэтгэж байгаа байдлыг нь аваад үз. Өнөөдрийн аимшигтай одоо хүчрхээлэл алга одоо ёс бос бүх юмний чинь л одоо төрөндөл эрчүүд байна шүү дээ. Тэгэхээр ийм байдлаараа байж болохгүй. Би ягаад эр хүний тухаас яриад байгаа гэхээр зэрэг өрх гэр дотор аав үргээ биелүүлдэг, аав нэр хүнтэй байх юм бол тэр үрэл гэр бүл ямар байх вэ? Эх эцэг хоёроос л одоо шалтгаална шүү дээ тэр айл. Гэтэл энэ улс гэр чинь бас ялгаа байхгүй. Энэ улс гэрийн одоо эцэг болсон төрийг бүрдүүлж байгаа энэ одоо өндөр албан тушаал ашиглаж байгаа. Наа их хурл парламентаас л энэ асуудал ярьж би олон удаа ярьсан учраас энэ хүмүүс сүүлийн 30 жилд энд ёс зүй муутай ясвартуундгүй энэ цөөхөн хэдэн хүмүүсүүдийн энэ авилгал ашиг сонирхлын үйл ажиллагаанаас болоод Монголын төрийн буюу Монголын одоо ард түмний эцэг төрийн чин нэр хүнд ингэ шалтаа боочод. За асарсалтан тариулъя. Хэд болох вэ? За 80. За ажлын хэсэг 89 дэх микрофоныг өгье. Албан тушаал нэрээ хэлээд асуулт өгүүлээ. А битгий дараа. За, цаансаа өгнө. За, ажлын хэсгийн 89 дэх микрофоныг өгье. За, Батэрдэн гүшин асуултанд хариулъя. За, эрэгтэйчүүдийн асуудал бол бас одоо төрийн зүгээс тодорхой анхаарал хандуулж ажиллаж байгаа. За судалгаагаар үзэхэд бол эрэгтэйчүүд, эмэгтэйчүүдийн одоо дундаж наслтын зөрүү бол одоо маш өндөр гарсан. Өөрөөр хэлэх юм бол 9 орчим насны одоо дундаж наслтын зөрүү бол гарсан байгаа. За бид нэр бас эрэгтэйчүүдийг дэмжих, за мөн одоо эрэгтэйчүүдийн одоо энэ
ажиллалыг одоо дээшлүүлэх за мөн одоо хүмүүсийн эрүүл одоо амьдрах ухаанд эрчүүдийг бас сургах чиглэлээр олон сургалтууд явж байгаа. Ерөн судалгаанаас харахад бол эрчүүд маань өөрсдөө бас нэлийн эрүүл мэндийн хувьд бас асуудал олон байгаа. Тэгэхээр энэ бүхэнд чиглэсэн ажлуудыг хийж гэн за эрчүүдэд зөвлөгөө өгөх төвүүд бол байгуулагдсан. Эхний төвийг бид нэр чингэлтэй дүрэг дээр бол эрчүүд зөвлөгөө өгөх төв байгуулад сэтгэл зүйн болон одоо бас зөвлөгөөнүүдийг бол өгч байна. За орон нутгийн эрүүл зөвлөгөө өгөх төвүүдэр эрчүүдэд одоо хандсан зөвлөгөөнүүд бол явагдаж байгаа. За мөн албан болон албан бус хэлбэрээр одоо сургалтууд бол хийгдэж байгаа. Ер нь цаашдаа бол бас эрчүүдийн энэ эрчүүдэд анхаарах чиглэлээр бол олон ажлуудыг хийхээр бол төлөвлөд ингээд ажиллаж байгаа. За сая хин гэж хүн харуулчаа. За албан тушаал нарийн хэлрээ гэдэг нь бол улс төрийн чуулганы нэгдсэн уралдаан бүрэн протоколтой явдаг. Тийм учраас хиний асуултанд хин харуулж байгааг тодорхой байх ёстой шүү гэдэг ажлын хэсэгт сануулга хэлээ. За Батөрд нэшүү яхаа тодорхойж асуух уу? За. За тодорхойж асууя. Тэгэхээр зэрэг энэ удаагийн парламент энэ ерөнхий сайд оюрдны тэргүүлсэн засгийн газар бол миний төрөний хилээд байгаа. Энэ улс үндэстний ард түмний одоо гэр бүлэр бол аав нь болсон энэ Монголын төр. Энэ Монголын төрийг нэг аливаа ашиг сонирхлын зөвлөс ангид байх. Энэ хулгай лойр авилгал эн болохгүй бүтэхгүй бүх зүйлийг арилгах энийг одоо цэцгэлүүлээд орж ирээд байдаг. Эн чинь нэг үхрийн эвэр дөрөг бүл гэдэг шиг ингээд нэг цөөхөн одоо гарын таван хуруунд багтаар нэг хэтгээ этгээдүүдээс болвол үе үеийн парламент одоо ингээд Монголын төр хүнд нунаад ингээд яваад ирлээ шүү дээ. Тэгэхээр энийг одоо нэг цэгцлэх одоо хууль эрх зүйн тодорхой юм одоо сайн шийдлүүдийг гаргасан. Энэ 2024 оноос болвол ер нь Монголын төрлөө За Батөртэн сайд өөрөө санал хэлчлээ. За. Төсвийн байнгын орон дараа ганц зэргийн тэмүүлэн асуултаа асууя.